Оройн мэнд. За, оройн мэнд. Оройг сайхан өнгөрүүлж байна уу? Аа, сайхан өнгөрүүлж л байх шиг байна. Бас нэлээн гоё тоглолт болж байна. Сэтгэгдлээсээ хуваалцах нь зөв байх те. За, яг цагаас нь бараг өмнө ирсэн ч гэсэндээ аймар олон хүмүүс ирсэн байсан. Одоо тэгээ тэрнээс хойш бүр л олон хүмүүс ирээл тэгээ шахацлаад л доор бол нэлээн халуун байна. За, тэгэлгүй яах вэ. За, шууд үндсэн асуултандаа оръё. Өнөөдөр бас юу юу өмсөж, юу юу зүүсэн, юугаар гоёсон байна гэдгийг бас асуух гэж байгаа. Тэгээд Эмэг бөгж зүүлтнээс нь эхлэе. Төхөө Эмэг нь юу гэдэг брэнд вэ? Яа, энэ брэнд биш ээ. Би зүгээр Хятадаас захисан. Энэ хоёрыг хамт захиад нэг 10 мянган төгрөг боллоо, аймар их юм. 10 мянган төгрөг. Тий, 10 мянган төгрөг. За, хосоор нь 10 мянгаар авсан байна те. За, плаж нь айгүй өвөрмөц гоё харагдаж байна. За, би гэдсээ татаад тэгсэн. За, чи энийг чинь би өнгөрсөн зун авсан юм аа. Тэгээ ер нь бол тэмдэглэл баяраар дандаа л өмсдөг. Тэгээ би аймар эвтэйхэн. 120 мянга лүү дээ Монголоос авч исэн. Яг брендийг нь бол сайн мэдэхгүй байна. Тэмдэглэлт өдөр хонгор андууттай өмсдөг юм биш те? Хонгор андууттайгаа. За, цүнхийг харж болох уу? Ямар цүнх вэ? За, энэ цүнх болохоор их дэлгүүрийн хэдэн давхраас илээ дээ эсвэл үү нэлээн дээшээгээ байсан. Яг Монгол брэндүүд хамт байдаг тэр давхраас авсан. 65 билүү нэг 70 мянгаас тэр хоёрын хооронд л авсан. 70 мянган төгрөг. За, тийм л юм байна. За, утас бас түрүүн айгүй чухалчилж аваад байсан те. Юу гэдэг утас вэ? А, ганаас шууд болож аваад. За, энэ болохоор iPhone 14 Pro одоо бараг 2 жилийн өмнө авсан. Тэгээд 3 сая 200 гаруй лөө авсан. Тийм. Кейс нь хэд вэ? Аймар гоё кейс байна. Кейсийг бас энэ хоёртойгоо авсан. Тий, хэд билээ? 12 мянга лөө. Тэр хавьцаас аймар гоё. За, Нинжингийн гутлыг сонирхъя. Cowboy гэдэг те. За, мэдэхгүй нэг л юм байсан шүү дээ. Энийг манай найзад багтахгүй байна, жоохон таарахгүй байна гээд тэгээд надад өгсөн. Second hand гэх юм уу? Чамд таарж байгаа юу? Надад таарж байгаа. Бас нэг 100 мянгаар лүү, нэг 120 мороор лүү тэр хавьцаа авсан. За, баярлалаа. Тэгээд маш гоё тоглолтон дээр ирсэн байна. Тэгээд оройгоо сайхан өнгөрүүлээрэй гэж хүсье. Цаашдынх нь бас одоо уран бүтээл гэх байх та тий. Уран бүтээлүүдэд нь амжилт хүсье. За, баярлалаа. Танай хамт олонд бас амжилт хүсье. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Маш их баярлалаа. Баярлалаа. За, сайн уу Одноо. За, юу байна? Тайван байна даа. Орой минь хүргэе. Оройг хэрхэн өнгөрүүлж байна? Оо, одоо нөгөө нэг Баг Тойрог live volume 1 нэ тий тоглолт болоод одоо найтрын тоглож байна доо. Гоё байна тий. Vibes гоё юм тий. Аймар сайхан байна тий. Санаандгүй аюу гоё тоглолт болчих тий. За, тэгэлгүй яах вэ? За, таны малгай чинь кеп гэдэг малгай одоо мөн үү? Тий, кеп гэдэг малгай аягүй дуртай малгай. Би сүүлд аймар дуртай болоод байгаа. Тий. Нас дагаад оо. Үгүй одоо мэдэхгүй. Peaky Blinders-ыг үзснээс хойш. За. Яармагийн фүүцээ тэгээд өгдөө шүү. Тэндээс би 60 билүү 70 мянгаар авсан. За, манай Одноохын шилнүүд маш өвөрмөц байдаг. Энэ юу гэдэг брендийн шил вэ? For гээд би өнөөдөр зах дээрээс нөгөө тоглолтондоо зориулж 20 мянгаар авсан. Зах дээр би гурвыг авсан, бүр аймар гоё тийм. Гоё загвартай надад таалагдаад тий. Гоё зогч. Зорж харин авсан тий. Нарантуул дээрээс. За, таны савхи юу гэдэг савхи вэ? Энэ All Saints. Энийг Saints. All Saints тий, All Saints-ийг би Англиас захиж авсан. Тэгээд өмнийг нь мартчихжээ. Тэгээд зүгээр аягүй Багцаа хэд байгаа? Доо сайн мэдэхгүй байна. Энэ чинь нэлээд хэдэн жил болж байгаа надаа. За, би бас хайж үзье. За, тэгээрэй тий. За, дотороо өмсөн байгаа цамц нь юу гэдэг цамц вэ? Зүгээр ийм саатай одоо энэ дээр бөөцөө би нөгөө тоглолтон дээр өмсөөр байгаад нөгөө ингэхээр ингээ хятган жир. Энийг би сая сүүлд нөгөө Япон явахдаа гайгүй нэг H&M-ээс нэг хэдээр ч авсан тий. Йенээр хэдэн бэ? Гайгүй Монгол мөнгөөр нэг 50 60 ч юм уу тэр хавьцаа хаа. За, 50 60 хавьцаа тий. Теле байна уу танд? Я теле аягүй өндөр мартцаа. За. За, джинс нь юу гэдэг джинс вэ? Энэ зүгээр л Levi's уу. Levi's. За, хэдээр авч байсан бол? Сая нөгөө бартер хийсэн хамтлагаараа. Тий, тэгэж авсан. Бартераар авсан юм байна тий. За, самба. Энийг ноднин бол яг нөгөө Германаас юунаас Франкфуртээс найзаараа захиалсан. Энэ болохоор нэг 500 дээр авсан. Би бүр зорж бүр мөрөөд хүсэж байгаад авсан тий. Тэгээд одоо жил болчихсон ингээл. 500 гаруй мянга. Тий. Одноох ямар утастай вэ? Утас зүгээр iPhone уу. Тий. iPhone 13 15 энгийн. За, хэд вэ? Энийг нөгөө юу Store Pay-ээр зээлээр авсан. Дөрөв хувааж төллөө дээ. Үндсэн үнэ? Үндсэн үнэ 3 сая хэдэн зуун байсан. Тэгээд тий. Тэгээд хувааж төлсөн надад амар байсан тий. За, баярлалаа. Тэгээ танаас бас нэг зүйл тодруулмаар байна. Дөрөв дэх цомог хэзээ гарах вэ? Тийм, манай хамтлаг нөгөө нэг нь Америкт яваад, нэг нь Австралид яваад, тэгээд Австралид саяхан ирсэн. Тэгээд Анар тийм. Тэгээд сая нөгөө дөрөв дахь цомог ажиллагдсан. Бид нар одоо 3 4 дуу хийцэн байгаад байгаа. Тэгээд энэ жилдээ ямар ч байсан boom in. Тэгээд тийм зорилготой тий байгаа тий. За тэгэлгүй яах вэ. За тэгвэл дөрөв дэх цомгийг бас тэсэн ядан хүлээе. Тэгээд та бүхний цаашдын уран бүтээлд бас өндрөөс өндөр амжилтыг хүсье. За та нар ч гэсэн амжилт хүсье. Баярлалаа. За. Сайн байна уу, оройн мэнд. Оройн мэнд. За тоглолт үзэж байгаа сэтгэгдэл ямар байна? Гоё ээ нөө, ёстой гоё ээ. Гэмэн жоохон хоцроод зарим хамтлагаас жоохон хожигдчихлоо. Бусдаар бол гоё байна. За тэгэлгүй яах вэ. МГ хэдээр авсан бай? Хаанаас авсан бэ? МГ за үз Мангогоос л авч ирсэн да. Яг хэдээс 30 мянгаар авч ирсэн болов уу? 30 мянга. Аха. За ороолт одоо хүзүүний алчуурч гэх юм. Ороолт ээжийн хаялга. Хаялга. Тий, хаялга. За. За топ нь хаанах вэ? Юу гэдэг нэртэй вэ? Бас ээжийн хаялга. Ээжийнх нь хаялга. Дандаа хүний юмар хувцасладаг. За юбк нь хаанах вэ? А юбк гар уурлах гэхдээ хүнээс нэг 80 мянгаар авч ирсэн. Тийм, ажлынхаа хүнээс авч ирсэн. За цүнх нь юу гэдэг цүнх бол? За бас мэдэхгүй, манай ээжийн л хаялга. Бүгдээрээ ээж. За тэгвэл гутлын сонирхъя. Гутал нь өөрийнх нь байх те? Гутал өөрийнхөө гутал за нэг нэлээд олон жилийн өмнө 3 бэлгээс авч ирсэн болов нэг 200 мянга орчим л. 200 мянган төгрөг. Тийм, 200 мянган төгрөг. Утас ямар утастай вэ? Утас iPhone 10 барьдаг. Хэдээр авч ирсэн бол? За нэг 700 мянгаар л авч ирсэн да. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Сайн байна уу танд? Оройн мэнд хүргэе. Оройн мэнд. За тоглолт үзэж байгаа сэтгэгдэл ямар вэ? Өө янзын гоё юм. Гоё тий. Гоё. За асуултанд орцгооё. Малгай нь хаанахын юу гэдэг малгай вэ? Малгай хаанахын. Дүнжин гар биш үү? За хэдээр авсан бол? Хэдээр авсан? 15. За та нэг эмхтэй байх шиг байна. Эмх нь хаанахын вэ? Чи 15 шүү. Бас. Тий. За үнийг нь санаж байна те. За подволк нь юу гэдэг подволк вэ? Подволк ямар ч брэнд биш ээ. Хэдээр авсан бол? Нэг 20 мөрөө л авсан. Тий. За цүнхийг харъя даа. Цүнх сая доороос авсан. You got this гэдэг брэнд. Тийм баха. За энэ яг брэндийнх нь бас хүн байх шиг байна те. За хэдээр авсан бэ? 160-аар. За тэр хувцас хэний хувцас вэ? Манай цэг баг. Аа за. За таны гаднах хүрэмч нь хаанахын юу гэдэг брэнд вэ? Энэ Adidas их. Хэдээр авчихсан? 320-оор авсан. 320. Тий. За энэ гартаа байгаа юмнууд нь бас их сонирхол татж байна л та. Эд нар чинь их түүхтэй янз янз юм тий. Өвсний болтноос бусд нь ерөнхийдөө 20к-аас дээш гэсэн үг. Дөрөв байна те. Тий. За энэ ямар учиртай баанда вэ? Энэ үү? Энэ баанда биш л дээ. Цамцны тасархай. Аа за. Цамц нь хэд байсан бэ? Цамц нь уу? Цамц нь хэд байсан? 40. 40 мянга. За. Энэ хоолойтой цамцыг тариад ингээ хийсэн байхгүй юу? За өөрөө мэдэхгүй ч бас мэдж байгаа хүн хажууд байгаа тань те. За шорттой байна. Юу гэдэг шорт вэ? Шорт за брэндийг мэдэхгүй байна. Гэхдээ зүгээр өөрөө янзлаад ингээ цайруулаад өөр Өмд байсан байна те. Тэг өмд байсан. Өмд нь хэд байсан бол? Тэг мэдэхгүй нэг за 50-аас 80 хооронд байсан. Тий. Ямар утастай бай та? iPhone 14 шүү дээ. Хэдээр авчихсан бэ? Pro Max. Тий. Сая 450. Хэдээр 4 сая 500 авлаа. 4 сая 500 авчихсан. За бас аймар зөрүүлж шүү те. Сая 450, 4 сая 500 гэл. За пүүз аягүй сонирхолтой өвөрмөц байна. Оо, энэ чи 250-аар авсан юм уу? Ямар брэнд вэ? Balenciaga. Balenciaga. Тий. Тий. Гэхдээ чинь таньдаг хүнээс авсан. Хямдхан авсан гэсэн. Тэрнээс 400 эргэж л. За. За ойлголаа, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Маш их баярлалаа. Амжилт хүсье. Сайн байна орой мэнд. Сайн байна, орой мэнд. Оройг сайхан өнгөрүүлж байна уу? Сайхан өнгөрүүлж. За. Энэ гаднах одоо хүрэм гэх үү, цамц гэх үү, яг гэх үү юу вэ? Энэ тоопон юу гэх мэдэхгүй юм. Тоопон гадуурх. Тий. За хаанаас авсан бэ? Фантамын хажуу талаас 35 мянгаар авчихсан. За доторх топ нь хаанах вэ? Энэ body shaper нөгөө Love Secret-ээс 75-аар авчихсан. 75. За эртүүз гэх үү, өмд гэх үү, эртүүз байна те. Эртүүз нь дүнжин гараас 50 мянгаар авчихсан. 50 мянга. За буучнуудын сонирхъя. Бууч энэ манай найз нартай хост. Гэхдээ энэ хоёр нь болохоор нөгөө нэг нь мөнгө дууддаг, нөгөөх нь миний ордны ээлтэй чулуу гээд тус тус 30 30-аар авч ирсэн. Тэгээ энэ нь болохоор 128 тарин уншсан. Дуудсан мөнгө нь ирж байгаа юу? Ирж байгаа. За тэгэлгүй яах вэ. За утас нь юу гэдэг утас вэ? Утас 16 Pro Max. Хэдээр авсан бол? 4 сая 50 мянга авсан. 4 сая 50 мянга. За. Гутал ямар сонирхолтой гутал вэ? Юу гэдэг гутал вэ? Гутал нөгөө нэг Naked Wolf-ийн A copy. A copy. Тийм. Хэдээр авсан бэ? 375. 375 мянга. За, цүнхийг сонирхъя. Charles Keith гэдэг цүнх байна. Хэдээр авсан бол? Энэ thrift shop-оос 30 мянгаар авчихсан. Гэхдээ би хайгаад үзсэн чинь аймар үнэтэй брендийн цүнх байсан. Ориг. Яг үнэ хэд гэж байсан бэ? 279 доллар гэж байсан. Гэхдээ copy. Гэхдээ энэ бас copy юм билээ. Яг original аймар хэдэн мянган доллар байсан. За, тэгэлгүй яах вэ. За, баярлалаа. Тэгээд оройг гоё өнгөрүүлээрэй. За, баярлалаа.